Тодорхойлбол романы төрөл соёлын гавь зүтгэлт нь Цэндэжов босоо 60 романаар тэргүүн байр, туужийн төрөлд зохиолж батуулга Тэнгэрийн нүүдэл бүтээлээрээ тэргүүн байрт шалгарсан байна. Харин хүүхдийн жүжигийн төрөлд зохиолж мандал хамгийн том олз бүтээлээрээ тэргүүн байр эзэлжээ. Соёлын сайдын манад эрхийг шилжүүлснээр Засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг, соёлын урлагийн газар энийг зохион байгуулсан. Бид нар одоо хавраас бэлтгэл ажиллагаа хийгээд ихний ээлжинд утга зохиолын судлал шүүмжлэгч нарайга цуглуулад мэрэгжлийн зохион байгуулах комисс бий болгоод комиссдэр хэдэн төрөл жанраар зохион байгуулах вэ гэдгийг ярилцсан. Бидний нийт төрдөг бол 100 сая төгрөг. 100 сая төгрөгөө аль болохоор одоо үр бүтээлтэй хүртэж үр бүтээлтэй одоо зохицуулж хамгийн сайн бүтээлийг шалгаруулж авах юм саа гэж ингэж зорьсон. Тэгээд энэ уралдаанд маань 7 төрөл зүйлээр байна гэдгийг мэрэгжлийн судлаачид маань хэлсэн. Нэгдүгээрт нь мэдээж арман байлгүй яах вэ? Ардын хувьсгалын тэгш айнуудаар манай хамгийн том утга зохиолын бүтээлүүд бол төрж гарсан байдаг. Тус уралдааны онцлог нь утга зохиолын бүх төрлийг хамруулж, ялангуяа найраглал, шүүмж судлал, хүүхдийн жүжиг зэрэг төрлөөр бичиж тойрох хүсэл эрмэлзлийг төрүүлэхийг зорьсон бөгөөд шүүлтийн хувьд эргүүлсэн уран бүтээлүүдийг зохиогчдөөр кодлон шүүгчдэд уншуулж шалгаруулжээ.